Ажлан энэ гүйтгэлийн тайланг бол бид маш богино хугацаанд авч харж гээ, өнөөдөр л танилцуулж гээ. Тэгэхээр энэ чинээс яг нарийн тоонуудыг бол харж дүгнэлт хийх асуулт асуух бол боломж байхгүй юм л да. А энэ дээр одоо ямар ч хэсэн зүгээр хэлмээр байгаа санаа юу вэ гэхээр аудитын дүгнэлт дээр гадаадын зээл тусламжаар хэрэгжиж байгаа 149 төсөл хөтөлбөрийн санхүүжилтийн гүйцэтгэл 85.7% байгаа боловч ажлын гүйцэтгэл нь 48.8% байна гэж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол бид нар өнөөдөр төсвийн доктортой байдлын тухай хуулийнхаа нэмэлт өөрчлөлтөөр нөгөө гадаадын зээл тусламжаар гүйцэтгэх ёстой ажлын маань одоо хэрэгжилт нь гүйцэтгэл нь ханаад байна. Тэр нь одоо даваад байна. Бид нар санхүүжилтэд нэмэхгүй бол болохгүй байна гэдэг тайлбар яваад исэн. А гэтэл одоо яг энэ гүйцэтгэлийнхаа тайлан дээр харахаар санхүүжилтийн гүйцэтгэл бол 85.7% та байгаад хахад үндэ ажлын гүйцэтгэл нь гүйцэхгүй байгаад байгаа буюу 48.8% та гэдэг юм харагдчихэ. Тэгэхээр энийг бас цаашид гүнзгийрүүлж ямар ч байсан харна. Энийг ямар ч байсан дурдаад хилчмээр санагдлаа. Аа нөгөө талдаа буцаагаад аудитын дүгнэлт хэсгийн 6 дээр юу гсэн байноу гэхээр олон улсын банк санхүүгийн байгууллагатай хийсэн гэрээ хилцээрийн хүрээнд авч ашиглаагүй 5.5 тэрбум төгрөгийн 588 тэрбум төгрөгийн зээлийн үлдэгдэлт нийт 11 тэрбум төгрөгийн амлалтын хүүгийн төлбөр төлсөн гэрээн заасан хугацаанд санхүүжилтийг авч төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй байгаагаас шалтгаалсан байна гэд. Энэ дээр бас ер нь бол бас анхаарч ажиллах ёстой болоо цаашаага олон улсын байгууллагаас авж байгаа зээлийн санхүүжилттэй төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхдэр нэлээ анхаарах ёстой болоо гэдэг ойлголтыг өгч байна. А хоёрдугаарт нь болохоор тайлан донд нийт төрийн өмчт хуулийн этгээдийн 62 буюу 45.2% нь 508.5 тэрбум төгрөгийн алдагдалтай. Орон нутгийн өмчт хуулийн этгээдийн 239 нь буюу 55.8% нь 81.8 тэрбум төгрөгийн алдагдалтай ажилласан байна гэж байна. Тэгэхээр энэ нөгөө бидний яриад байдаг төрийн өмчт болно төрийн болон орон нутгийн өмчит компаниудын ашигт ажиллагаатай холбоотой маш том үзүүлэлт гарч ирж байгаа. А энэ дээр цаашид авах арга хэмжээндэр бид нар ашиггүй алдагдaltaй ажиллаж байгаа төрийн өмчит компаниудыг хувьчлах эсвэл одоо югдээ олон нийтийн компани болохоос гадна үнэхээр алдагдaltaй яваад байгаа тохиолдолд татан буулгах асуудал буцаага төрийн өмчит компаниудын тоог цөөлөх үүнийхээ чиг үүргийн хувийн хэвшил рүү шилжүүлэх гэдэг энэ асуудлуудыг бас авч харах ёстой гэдэг бас хэлмээр байна.